За сайн мэцгэнөө залуусаа фэнтези байна. Та бүхэнд энэ хүү сайх өдрийн мэндийг хүргэн мэдчилж байна. За өнөөдрийн имчилгээр би та бүхэнд Hacked Box-ийн retired болсон Spectra гэдэг маш сонирхолтой ер нь бол төвшний хувьд бол easy төрлийн машин байгаа. Энэ машиныг хийж үзүүлнэ. За энэ машин маань дотроо ямар яг бодит real life буюу одоо яг бодитчин дээр байдаг имзэг байдлыг агуулсан байх гэхлээр Chrome OS гэж байдаг. Энэ OS дээр гарсан remote code execution гэдэг имзэг байдлыг агуулсан. А мөн бас нэмэлтээр юг агуулсан байх гэхлээр WordPress гэж та бүхэн бол нэлийн сонсчихсан байх. WordPress дээр гарсан бас имзэг байдлыг оруулж гисэн байгаа. Тэрүүгээр ер нь бол нэлийн давуу талтай гэсэн үг. Тэгэхээр бидний хийж байгаа энэ машинууд маань зөвхөн хийх хоосон зүйл биш. Ерөөсөө л яг бодит орчинд байгаа имзэг байдлыг дөрөйлгаад одоо dump-ийн аваад ингээд үлийн систем дээр хийгээд тэрийг хэрэгжүүлээд тэгээ хүмүүс халдахад бэлэн болгоод тавьсан байгаа гэдгийг ер нь бол харж болно гэсэн үг. Тэгээ хүмүүс маань одоо энэ хакерууд маань тэр машиныг ямар одоо урхаан чадвараа ашиглаж хакинг хийж хамгийн гол эцсийн үр дүн маань болохоор user.txt гэдэг файлыг би уншиж чаддаг байх хэрэгтэй. Аа мөн бас root.txt гэсэн энэ хоёр файлыг л уншаад доторх агуулгыг нь би авсан тохиолдолд одоо бодит орчинтой зөвлөл тухайн байгууллагын чухал мэдээллийг би өөрөө олоод авчлаа гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр биднэрт энэ бодит орч кейс дээр байгаа зүйлийг бид нэр шууд ингээд бодитоор хууль бусаар халдахгүйгээр яг энэ биднэрт зориулаад тестийн одоо төрөлтийн орчноор одоо гаргаад өгсөн байгаа. Та нар ингээд өөрсдийн чадвараа ашиглаж харуулаад хаачи гэсэн ямиг нь бид нэр одоо хакинг хийх боломж бүрдэж байгаа гэсэн. За тэгээд энэ 7 хоногийн үед айгүй сонирхолтой зүйл болсон л доо. Тэр нь юу вэ гэхээр Hacked Box-оос одоо үнэн ч тийм одоо хийдэг чадвараа ахиулдаг тийм залуучуудад зориулаад айгүй гоё гоё зүйлүүдийг ер нь бол жил бүр гоё гоё зохион байгуулж явуулдаг байгаа. За энэний маань зүгээр нэг жижигхэн хэсэг маань юу вэ гэхээр одоо сайхан нэг Instagram усан дээр бичсэн байлээ. А 7 сарын 1-ээс 7 сарын 31 хүртэл боёо энэ сарыг ингээд дуустал одоо тодорхой хэмжээний хідэн машиныг бүгдийг нь одоо хийх боломжийг өгж байгаа. Одоо энэ маань л үнэтэй байдаг аахгүй юу? Одоо ингээд retired болсон машинуудыг хийхэд бол үнэтэй байдаг. Би заавалч гээ VIP ирэх авч ийж тэрг нь худалдаж авч ийж заавал хийх ирэх баталгаажтдаг гэсэн. Одоо тэгэхээр энэ дээр жишээлбэл нийтдээ за баг хідэн ширхэг юм дэ. За баг нэг 10 ширхэг машиныг бол бид нэр хийх боломжтой байдлаар ингээд тавигдсан баг. Энэ дээр free retired machines гэд ороод харуул бага. А доошогоо харуул VIP-г заавал авч ийж идэрийг хийх боломжтой машинууд байгаа. Тэгэхээр магадгүй 8 сараас дахиад өөр машинууд оруулдаг ч юм уу те. Хийх боломж бүрдүүлдэг тийм одоо боломжийг гаргаж өгч байгаа гэсэн Hacked Box-оос. Тэр энэ бол маш том боломж шүү залуучуудаа. Маш том боломж. Энэ 10 машины ард бид нэр сурах зүйл маш их байгаа. Тийм болохоор би яг энэ 10 машинаар дагнаад ингээд retired болсон учраас энэ машинуудыг хийж үзүүлээд та бүхэндээ сонирхолтой гэж ер нь бол бодоод өнөөдөр бол та бүхэнд Spectra гэдэг машиныг join хийгээд орцсон байна. Тэр ер нь бол асаасан байгаа гэсэн. Тийм болохоор та бүхэн маань сонирхоод судлаад үзээрэй гэж хүсмээр байна. Тэгээд мэдгүй чадахгүй асуух зүйлүүдээ бол надаар хувийн чатаар ч юм уу асуугаад их боломжтой. За өнөөдрийн хувьд бол энэ Spectra гэдэг машин байгаа. За энэний яг real life гарсан эмзэг байдал маань бол энэ байна. Security Chrome OS command execution гэдгийг бол харж олж байгаа хте. За энэчнээс бол яг энэ бод дээр гарч исэн имзэг байдал байгаа. Тэгээ энийг нь юун дээр нь оруулсны би өөрөө мэдэхгүй. Тийм болохоор бүгдээ хамтдаа тэрийг нь хайж олоод эцсийн үр дүндээ өрөөд те. Одоо жишээлбэл энэ дээр privilege escalation гэж байна шүү дээ. Энэ яаж privilege escalation хийж исэн бэ гэдгийг нь яг бодит орчин дээр тусч исэн зүйлийг нь бүгдээ одоо яг хийж үзцгийг хэсэг. За тэгээ бүгдээ өнөөдрийн хамтлагтээ орцгоо. За би одоо машин бүрээ хийхээс өмнө та бүхэнд хэлж байгаа. Хамгийн түрүүнд ямар үйл явцыг бид нэр хийх ёстой вэ? Тэгэхээр би машин хактна гэл ингээл яриад явааддаг. Яг үндэ би за одоо яг ингээд чи миний нүдэн дээр на машина хакинг хийгээд наад нууц мэдээллүүдийг надад гаргаад үзүүлэтгэ гэвэл би ингээд таг гацчихна. За яагаад таг гацчих вэ? Энэ яагаад гацчих байгаа вэ гэхэлээ бид нэр дарааллаа мэдгүй байгаа. Мэдлэггүй байгаа гэсэн үг. Ерөөсөө тэр талаар сайн мэдгүй байгаа гэсэн үг. Тэгэхээр тийм болохоор ингээд яг юу хийхээ, ямар дараалалтай, ямар системтэйгээр явахаа сайн мэдгүй. Тэгэхээр би өмнөх бичлэг дээр илүү дэлгэрэнгүйгээр энэ талаар ярьсан байгаа. Та бүхэн хэрэв үзээгүй байвал би карт зэгтэр холбоч.
та бүхэн манд ороод яг ямар дараалтаар явах вэ гэдгээ энэ чинь сараарай гэж хүсмээр байна. За тэгээд мэдээж уламжлал яссаар сканинг хийгээ бэлдсэн байна. Тэгээд би та бүхэнд сонирхох зорилгоор илүү дэлгэрэнгүй сканинг буюу хасхийн опшнтай хийсэн байгаа шүү. За энэ чинь сарахад бидэнд 3 порт онгорхой байна. За мэдээж SSH онгорхой. За SSH маань хоёр зүйлийг шаарддаг. Username болон password-ыг шаарддаг. За Open SSH 8.1 гэсэн хөлбөртэй байгаа маань. За энийг түртээ бүгдээрээ skip хий чи алгас чи. За HTTP онгорхой. За окей. Энэ бол маш том мэдээж шүү. HTTP онгорхой байгаа маань. За HTTP-ийн ард нь ажиллаж байгаа web server буюу одоо өглийн санд руу орж иж байгаа мэдээллийг нэхлээ өөрөө дээр боловсруулж байгаа хэсэг маань болохоор Nginx-ийн 1.17.4 гэсэн хөлбөртэй байгаа маань. За доошлоод үзвэл бид нэрт бас мэдж байгаа зүйл нь сая бол би хэлсэн шүү дээ. Өглийн санд руу явж байгаа хэсгийн нан нагуулдаг байгаа хэсэг буюу одоо web server-ийн гол процессинг хийдэг хэсэг нь байна. Тэгэхээр энэний дараа нь болохоор MySQL гэж ороод ирж байна. Web server энэ болохоор MySQL буюу өгдлийн сан ороод ирж байгаа гэсэн үг. За тэгэхээр мага Монголчуудын бол дийлэнх нь MySQL-ийг ер нь ашиглаад үздсэн байдаг. Дийлэнх хөгжүүлэгч, developer-ууд зөв баг өөрөө яг ойтон байх цаанда ч юм уу энэ MySQL-ийг ашиглаад айгүй тийм хөөрхөн жижигэн ч юм уу project-уудыг хийж үзчихсэн баг. Тэгээд PHP coding ч юм уу хийж код бичижсэн бол энэ MySQL-ийг бол сайн мэдж байгаа байх гэж бодож байна. За MySQL-ийн маань default-оор ажилладаг порт маань бол 3306 буюу 3306 гэдэг энэ портнер ажилладаг. Ер нь бол энийг цэжлээд авчаарай гэж хүсвээр байна. Тэгэхээр энэ тэнд явж ахт чинь 3306 гэд гараад ирвэл MySQL ана гэдгийг шууд хараад мэдж байна. Одоо боломжтой гэсэн үг шүү дээ. За тэгээд энэ scanning маань яадаг вэ гэхээр aggressive OS гэсэр буюу энэ таварлах зорилгоор үйлдвэрлэлийн системийг илрүүлдэг. Жишээлбэл 95%-тай Linux-ийн 4.15 кернэлтэй эсвэл 5.6 хүртэл аль нь ч үж болно. Зүгээр таачж байгаа гэсэн 95% магадaltaй. За эсвэл 5.3 эсвэл 5.4. За мэдээж яг энэ бол инженерис ингээд дундчлаад харахад бол за Linux-ийн 5-той хэлбэртэй л кернэлтэй юм шиг харагдаж байна. Яг энэ бидний хакинг хийж байгаа одоо distribution маань. За одоо ингээд сканингийнхаа үр дүнгээ олоод авчлаа. Одоо бүгдээ юу хийж эхлэх вэ гэхээр мэдээж одоо үйл явц хийж эхлэх хэрэгтэй. Эхлээ сканчж байгаа. Дараа нь бид нэр ямар нэгэн энийгээ туршилтын журмаар ашиглах хэрэгтэй гэсэн үг. Жишээлбэл инженеэс бид нэр үзэн штэ. Гэтэл SSH байгаа бид нэр SSH-ийг бол username password байхгүй учраас ямар нэгэн мэдээллийг цуглуулж чадаагүй учраас орч чадахгүй. Тийм болохоор бид нэр онгорхой байгаа шууд хандах боломжтой HTTP-гээр хандах хэрэгтэй гэсэн үг. За тэгэхээр хамгийн түрүүнд би энийг аваад за нэг шин терминал нээ чи. Энэ дээр юу үсэх вэ гэхээр EDC-ийн host дотроо би жоох удаан бичих байх ягаад гэвэл урталтаа микэ тавьсан байгаа учраас энэ микэ хажуугаар нь давалж бичиж байгаа учраас жоохон эвгүй бичээд байна. За энэ дээр Spectra гэдэг нэртэй ааштай. Spectra Cig HTTP. За энэ түр хатглаа буцаад орчээ. Энэ дээр би 229 гэдгийнхэн 9-ийг арилгацсан байна. За ингээ гарчлаа. Одоо буцаад ийшээгээ очоод энэ дээр яхна Spectra Cig HTTP гэж хайна. За энэнээс намайг яг энүүгээр хандах юм уу гэж асууж. За энэнээс хандаад ороход issue tracking гэдэг нэг хэсэг байна. За until it stops Jira we can configure use this off tracking. За биднэрт хамгийн түрүүнд юу ч мэдгүй байгаа учраас юу хийх вэ гэхэлээ батон гоод дээр нь бүгдэрнээр нь дарж үсэх хэрэгтэй гэсэн. Тэгэхээр бид нэр бүр ингээд олон машин хакт сураагүй учраас бид нэр хамгийн энгийн төвчний мэдлэгтэй байгаа. Тийм учраас шууд ингээд хараалуу энэ чинь ийм энэ зүг байдлаа гэж мэдгүй. Тийм учраас бүгдийг нь эхнээс нь сурж байгаа учраас дараалтаагаар нь хийх хэрэгтэй. За иши tracking дээр нь дараад үзвэл ямар ч зүйл уншаал байгаад байна. За тэр орнд нөгөөх дээр нь дарч. За testing дээр нь дарсан чинь шууд testing index-ийг PHP рүү өсөрч байна. За эхэндээс харъвал би ер нь бол яг олон машин харж байгаа учраас энийг хараа шууд мэдж байна. Энэ юу вэ гэхээр WordPress-ийг одоо суулгахад гарч ирдэг алдаа байна. Error establishing database connection буюу өгдлийн сантайгаа холбоогүй байна гэдэг нэг юм алдаа гарч ирж байна те. За жишээлбэл index.php. За engine-с би мэддгээрээ шууд хайгаад үзье. VP login.php гэдэг одоо зам бол байдаг. Одоо WordPress дээр. За энийг нь хайсан чи яаж байна? Байхгүй байна. VP admin.php гэдэс байдаг. За file not found буюу энэ дөр дэлрээгүй байна. Тэр бид нар ингэж гараараа ингэж хайлтын үр дүнгийн хайж үзье. Яа дөрүүнийх арилгаад. За VP admin гэж нэг зам байна бүр. За зам руу н ороод үзсэн чинь энэ дээр бас нэлээ олон
файтууд байх шиг байна. За жишээлбэл харъя л да. User-эсэг PHP гэдэг. За ийшээ дарсан чинь бас нөгөө нэг алдаа заа чи бид нар нэвтрч ороогүй байгаа учраас энийг харч чадахгүй байна. За VB config-эсэг PHP гэдэг нэг файл байгаа гэдэг нь бол энэ дээр гаргаж ирж байна те. За file not found гэж энэ нь олдоогүй байна. За цаашаа үргэлжлүүлцгээе бүгдээрээ. За энэчнээс магадгүй config-тэй холбоотой юм олдож магадгүй те бүгдээрээ. Config-тэй. За config-тэй өөр нэг юм харагдахгүй байна. За админаас буцаа ухарчээ. Заавал шууд админ нар орох гэж чичрээд яах вэ бүгдээрээ. За контент гэдэг нэг бас юм байна. За энэ дээр бол зөвхөн index PHP plugin-ийн мэдээллүүд байна. Includes дотор нь юу байна? За VP div DB буюу өглийн сангийн мэдээлэл. За бас байхгүй байна. За би ингээд нэг бүрчлээ хайвал надаас амар их одоо цаг хугацаа шаардчихна. Тэгэхээр бид нэр бүгдээрээ гол гол хэсэг рүү нэхлээд л шууд яваад орчээ. За PHP config cron save. За save рүү норсон чинь энэ маань бас болохгүй байх шиг байна. За энийг куралтаад үзье бүгдээрээ. CURL. Оо, за curl командаар CURL хийгээд үтсэн чинь энэ дээр бүгдээрээ өгдлийн сангийн мэдээллийг олж харж болж байна. Тэгэхээр энэ бол зэг save буюу магадгүй backup файл байж болох юм тий. Backup файл гэсэн үг энэ өгдлийн сангийн. За тэгвэл бүгдээрээ энийг харсан чинь юу байсан бэ гэхээр өгдлийн сангийн хэрэглэгчийн мэдээлэл нь болохоор div test гэдэг хэрэглэгчтэй байна. За бүгдээрээ энийг нэг сайхан копидж жагаад харж болох хэсэг рүү шилжүүлээ тий. За бүгдээрээ sublime руу оруулаа. За sublime руу оруулаад энийг харчтай. За энэ мэдээлэл нь байна. За энэ чинь харуулаа div test гэдэг хэрэглэгчийн нэртэй өглийн сангийн пассвортын нөлөөр ийм нэртэй. За тэгэхээр бид нэгээр магадгүй шууд хандаж орч болно. Бол боломжтой гэсэн. За одоо бүгдээрээ юу хийж болох вэ гэхлээр энэ чинь ардаас нь VP login зэг PHP. За энэ маань ажиллахгүй байна. VP admin гэж байна. Admin зэг PHP. Config long from. За энийг бүгдээрээ нэг directory-г нь brute force-ын хийгээд үзээтэй. Ерөөсө brute force хийж үзээгүй байгаа шүү дээ. Тэгсэн мөртлөө олцсон байгаа гэсэн. За word list-ийн user-ийн share-ийн word list-ийн div дотроос big zig text-ийг сонгоч. Ер нь бол хамгийн том нь big zig text гэж явдсан шүү манайха. Энийг сайн хараад аваарай. За энэ нэсээ бүгдээрээ http spectra http ардлаас нь юу бичих вэ гэхээр замаа бичнэ гэсэн үг. Бид нэр ямар зам дээр байгаа лээ? Testing гэдэг зам дээр байна шүү дээ. Testing гэдэг зам дээр. Testing-ийн ардаас нь энэний ардаас юу байж болох вэ гэдгийг бүгдээ хайж олно гэсэн үг. За тэгэхээр тэрийг хайж болохын тулд ардаас нь энэ одоо word list-ийн үг маань орж ирээд үүний ардаасаа энэ phase гэдэг хэсгээс нь яг энэ дээр залгаж гисэн хэсгтээ маань орлуулж тавиад тэгээ шалгана гэсэн үг. Энджээс. Тя тестингээр бол нөлөктэй юм бол олдсонгөө. Тийм бол тэр бүгдээрээ энийгээ өөрчлөөд тестинг гэдэг хэсгээ өөрчлөөд фаз болгочээ. Тя тестингээ төр болоод шууд HTTP руу ороод за энэ issue tracker руу орж үзье. Тя тэгсэн чинь issue tracker маань бол тэр main гэдэг folder дотор агуулагдчихж байгаа юм байна. За энэ маань магадгүй main гэдэг утгаараа үндсэн вебсайт маань яж болох юм те. Тэгвэл одоо энэ дээр жинхэнэ login зэг PHP бичээд үзье. За уншаад тахшгүй байх давхар завхар энийг админ болгочих. Админ зэг PHP. За энэ маань болохоор файл not found гэж оо login зэг PHP маань орчлаа. За энэ дэр бүгдээрээ div test. За нөө YouTube гжилээ. Div test. Div team 1 гэдэг пассворттай байна. Div team 1. За энэ маань алдаа заачлаа. Алдаа заачлаа. За яагаад алдаа заачв? За пассворд маань бол зөв, username маань энэ. За бүгдээрээ юу ч гэсэн юугар үзье. Default password-аар нь үзье. Administrator хэрэглэгч байна уугүй юу шалгач. За administrator хэрэглэгч маань бол байна. Тэгэхээр div test дээр хийжсэн password-аа бүгдээрээ administrator дээр хийгээд амжилттай орчлоо. Одоо тэгэхээр бүгдээрээ яах вэ гэхээр энэ WordPress руу амжилттай ороод буюу password болон username-ийг мэдж байгаа учраас одоо юу хийж болох вэ гэхээр халтлах хийж болно гэсэн үг. За бүгдээ сканингийн үр дүнгээ төр арилгаж агаад энэ дотор
MSF console буюу Metasploit ашиглаа бүгд нэг халдлах хийх гэж үзье. Сүүлд нэмэгдснээр ер нь бол WordPress дээр шууд reverse shell үүсгэхэд өөрөө холболт үүсгдэг тийм одоо exploit гараад ирсэн байлээ. Тийм болохоор бүгд тэр payload-ыг ашиглаад үзье гэсэн үг. Тэгэхээр бид нэр заавалчгүй гараараа төрүүлж өгөх шаардлагатай. Одоо саний VP admin гэдэг энэ юуруу халдлага хийхэд бол тийм болохоор энийг автоматж болохын тулд VP admin гэж тайчи. Ямар нэг эмзэг байлаа нөө. За энэ дээр нэг юм exploit олдлоо. Энийг бүгд дээр ашиглая. За use хийлээ. Show options ямар ямар юм бид нэрээ шаардж байна. За password та бичих шаардлагатай юм байна. Proxy тохируулах шаардлага алга. Rhost буюу бидний халдгаж байгаа хохирчгийн хаяг. За тэгээ target URI буюу main гэж орж ирнийн дээр тэгээ username орж ирэх юм байна. За тэгээд port-ийн дугаар бол нөх амар шаардлага байхгүй. За Hello host-оо бол би тохируулж өгнө. Энийг тун 0 гэж өгч нэ гэсэн үг. За шууд энийг арилгахгүйгээр биччихье бүгдээрээ. Жохон томруулж агаад sit password password дээр юу орж ирэх хэвэл div team гэж орж ирнэ гэсэн үг. Div team. За sit username дээр болохоор username дээр нь болохоор administrator буюу administrator хэрэглэгч маань орж ирнэ. Одоо sit L host дээр маань болохоор би нөгөө IP-га заавал дахиж харах шаардлагатай учраас энэ дээр интерфейсээ заагаад төгслөө шууд ороод ирдэг шууд. Миний одоо IP-г мэддэг гэсэн үг. За, буцаа show options гэдэг дахиад бичээд үзье. Энэ дээр R hosts-оо би бичих дутуу байгаа юм байна. R hosts. Sit R hosts. За, R hosts маань болохоор юу гээлээ? 10-ын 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 239-тэйстэй. 239. За, тун 0-ийнхаа интерфейс маань амжилтгүй танц юм бах та. За нэг хаад нэг шалгаатай. За 10-ийн 10-ийн 14-т л байгаа юм байна. За төрүүлчтөө. R hosts L host 10-ийн 10-ийн 14-ийн 16 гэсэн үг. За одоо бүгдээрээ дутуу байгаа зүйл байна уу үгүй шалгач. Аа энэ дээр target URI төрүүлээгүй шүү дээ. Target URI slash энэ маань болохоор main гэж орж ирж байгаа бах тийм үү? За main гэж орж ирж байгаа юм байна энэ дээр. За. За, ер нь бол нэлээд сайн шалгах хэрэгтэй амжилтгүй болох ч юм уу те. Тэр эрслээс сэргилээд. За, нэг сайхан юу яж байгаа транк хийч. За, failure not found appeared to us WordPress гэж байна. За, арай өөр хаягтай байсан юм шиг байна. За, бүгдрээ нэг шалгач. Cat EDC-ийн hosts А о 229 юм шиг тийм баха. Буруу чичж яг нэг бүгдрэ. Sit R hosts 10-ийн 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 229. За одоо ингээр хийч. Тэ хандлер маань reverse CP хандлер маань on болсон байна. Тэ хин маань амжилттай орсон марстай. Нэг нэг refresh хийч. Тэ payload маань орж ирж байна. За session 1 маань бол үүсчлээ амжилттай. Одоо бүгдрэ энэ дээр юу маань орж ирэх нэр. За PHP on delete хийгдсэн байна. За, shell маань үүсчлээ ямар ч цаа. Одоо бүгдээрээ interpreter-ээр бол амжилттай орчлоо. Ингээ LS хийгээд үзье. За, одоо shell рүү орохын тулд shell гэж бичиж байна. За, shell гэж чичээд. За, би Nginx гэдэг хэрэглэгчээр бол амжилттай орсон байна. Nginx гэдэг хэрэглэгчээр. За, одоо бүгдээрээ Nginx-ээ за Python байна үзье. За, Python байхгүй юм байна. Энэ бол айгүй жоох хэцүүдэлтэй шил рүү орсон байна. За export одоо variable нь байхгүй байгаа учраас би x term-ийг exportлж байгаа нэг clear их гэдэг үзье. За ямар ч clear бол амжилттай ичлээ. Одоо id гэдэг. За nginx гэдэг хэрэглэгчтэй. За одоо nginx бүгдээрээ юу харж болох вэ гэхээр edc-ийн past wd-ийг харж болж байна. Окей, past wd-ийг бол ер нь бол харж болж байна. Тэгэхээр бид нэр kt гэдэг хэрэглэгчээр ямар ч зорох шаардлагатай байна. Ер нь бол дараагийн бидний орох хэрэглэгч маань болохоор KT гэдэг хэрэглэгч байгаа гэсэн үг. За энэ нь нэг тэмдэглэлч бүгдээрээ. А эхний хэрэглэгч маань болохоор Nginx гэдэг regular user байсан. Regular user. Дараагийнх нь болохоор KT гэдэг хэрэглэгчтэй гэсэн үг. Тэгээ мэдээж хамгийн сүүлд нь магадгүй root байх боломжтой. Ягаад тийм ингэж таамаглаж байгаа юм бэ гэхээр энэ маань easy machine учраас зөвхөн 3 л дээдл нь л 3 хэрэглэгчтэй байгаа гэсэн үг. За ямар ч EDC-ийн past wd-ийг бол ажиллаж байна. За дээжлүүлээд зөөр хэрэглэгч байна. За ер нь бол KT гэдэг хэрэглэгч байгаа мэн. Тэгэхээр KT гэдэг хэрэглэгч маань болохоор Bing Bash эрхтэй.
дэш башиллыг авах хэрэгтэй байгаа гэсэн үг. За баш хасхаси хасхай маань ажиллаж байна. За баш хасхай маань ер нь бол ажиллаж байгаа юм байна. За элесиг үзье. Юм алга CD элеслэ хөөм гэдэг фолдрыг элесиг үзье. Дотор нь юу гэж байна? Shadow гэж файл байна. Энийг үзье бүгдрээ. CD-гийн cat home shadow. За permission denied буюу одоо би орж үзэх эрх надад бол үндэ байхгүй байна. За тийм бол тэр бүгдээ юу ч гэсэн өөр shadow file байна уу гэдгийг хайж үзье. За find name passwd. Би ер нь жоохон удаан бичиж байгаа харж байгаа. Яг гэвэл би урдаа mic-ке тавьсан байгаа учраас удаан бичиж байгаа шүү манайха. За анжинэс бид нэр за master зэг паст энэ буруу бичсэн байна те. За pam файл бол биш. etc паст бол тийг арталтаа зураастай байна те. Зураастай. Аа яг адилхан юм биш те санийх. За өөр юу байна? автологийн зэг паст авли гэдэг нэг файл байна. За энийг үзье. cat. За энийг харсан чинь summer here we come. Yes. 100 болцсон шүү дээ тий. За энэ нэг паспорт олдох шиг боллоо. Тэгэхээр хэрэглэгчийн нэр маань болохоор юм. Тэгэхээр бүгдэнд нь эхнийх руугаа нөгөө нэг SSH хэрвээ харвал SSH дээр биднэрт юу байсан бэ гэхлээр username болон паспортыг шаарчсан. Тэгэхээр одоо бүгдээрээ KT энэ дээр Spectra зэрэг HTTP гэд орчно гэсэн үг. Портын дугаараа бичих шаардлага байхгүй ягт гэвэл default port байсан учраас за энэ дэр бүгдээрээ summer here we come гэдэг copy dot тавилаа. Окей. За би хинээр орчих уу? ID. За KT гэдэг хэрэглэгчээр бүгдээрээ орцсон байна. KT гэдэг хэрэглэгч. За яг clear хийх гэсэн чинь бас болохгүй байна. За бүгдээрээ term export-лох гээд үзье. Болох нь үгүй юу? За clear хийчих. Аа амжилттай болчлоо те. За одоо ингээд бүгдээрээ user zig text те амжилттай болоод авчлаа. Ингээд амжилттай болоод авчлаа. Тэгэхээр бид нэг хамгийн ихний эрэлгч рүү орчлаа. За энд нэг log гэсэн нэг юм байна. Аа энэ маань болохоор зүгээр юу юм бэ штэ. Folder гэсэн юм байна. Дотор нь юм байна уу? Дотор нь юу ч алга, дотор нь юу ч алга. Элэсээ гэдэг. За одоо энэ чинь бүгд төр юу үзэж болох вэ гэхлээр бид нэр өмнө хэлжсэн судаа хасхэл гээд яг бид нар цаашаага юу үржлүүлэх вэ гэдгээ ер нь бол хийнтэй авч болно. Энэчээс жишээлбэл би root эрэлгч рүү орохын тулд энэ SPN-ийн initctl гэдэг зүйлийг амжилттай ажилуулах шаардлагатай байна. Энийг ажилуулна гэсэн үг. Тэгвэл бид нэр password шаардахгүйгээр орж болно гэсэн үг. Password шаардахгүйгээр. Password шаардахгүйгээр. За энэний эмзэг байдлууд нь юу байна гэмүү дээ хайж үзэл л да энийг. За энийг энэ нөгөө шууд файл руугаа хадуудчлаа. За initctl privilege escalation Ubuntu дээр ямар exploit DB байна бүгдээ харцгаая. За cat session escalation юм. Жохон хийхэд хэцүү болоо явчлаа. Тэгэхээр энэ магадгүй rapid хөвөл ч юм уу арай биш байж магадгүй. Яагаад тэгж бодсон бэ гэхээр ерөнхийдөө бол энэ бол тэр easy төрлийн машин учраас ер нь бол гайгүй амархан олчих өстой. За бүгдээ use юу байгаад үзье. Хамгийн болох аргаар буюу энгийн нэг аргаар бүгдээ хийх гэдэг үзье. Тэр арга маань яаж хийх вэ гэхээр за энэ бүгдээ нэг set хийчээ. А би өөр дөр нэг SSH key гэдэг зүйлийг үүсгэчээ. SSH key гэн. За ID RSA дээр overwrite хийчтэй. Overwrite yes. За. Одоо ингээд password гээд юугаа өгч чаа гэсэн. Тэгэхээр би одоо ингээд root-ийн cig SSH дотроо ороод за энэ дээр жишээлбэл ID RSA гэдэг маань миний private key. Энэ бол миний public key гэсэн. За энэ дотроо би юу үүсгэж хэвстэй вэ гэхээр Python дээр нэг сервер үүсгэе. HTTP сервер. За энэ 8 дугаар портер үүсгэе. Python 3 шүү дээ. За энэ дээр ингээд үүсгэе. За яг энэ дотроо за энэ дотроо CD CGSSH орлоо. Яг адилхан байгаа шүү энэ хоёр. За надад бол ID RSA бол private key маань надад үлдэнэ. Public key би энэ тухайн сервер лгаа хуулна гэсэн үг. Тухайн сервер лгаа хуулгач. Одоо би серверээ асаага бэлдсэн. Тэгэхээр би энэ дотроос татаж авч болно гэсэн үг. Татаж авч болно. А тэгэхээр яаж татаж авах вэ гэхээр тухайн одоо
Аянит дотроо хуулах гэдэг зэв өдрөө. Аянит. За энэ нэг pound tick conf гэдэгчтэй. Configure file л байна. За энэ дотроо бүгдрээ curl http. Энд чинь хит их сайт л 10.10.14.16 гэсэн би айхтайсэн шүү дээ. Slash id rsc pub энийг өглөө хууллаа хасах өв. Оо хасах өв шүү дээ. Хасах өв. Одоо энийг би хаашаа шууд хууж өгөхлөөр энэ бидний орцсон байгаа паунатиг хакин хийгээд орцсон байгаа энэ сервер доторх root дотор нь шууд хүчээр хуулах чаа гэсэн үг. Фреймс шаардахгүй байна. Тэгэхээр бидний яг адилхан замыг мэдж байгаа. Authorized доор зэрэг process authorized доор зэрэг keys гэж байдаг те. Ингээд өгчээ. Энэ маань яг юу хийж байгаа юм бэ гэхээр миний энэ асаацсан байгаа сервер дотроос энэ файл одоо сервер дотроос энэ зам дотроос нь энийг нь татж аваад миний энэ файлыг татж аваад тэгээд authorized keys routing цаг SSH-ийн authorized keys гэдэг файл болгож хадгалах гэж байгаа гэсэн үг. Энэ дотор хийх гэж байгаа гэсэн хүчээр. Миний public key. Тэгэхээр би өөрөө private key-рээ public key одоо тухайн сервер дээр хуулцаа учраас амжилттай ямар ч password шаардахгүйгээр орох боломжтой гэсэн үг. Ер нь бол онлайн зүгээс одоо үзэхэд бол тэгж орж болно гэсэн үг. Онлайн үднээс ер нь бол үзэхэд. Тэр бүгдэрэг онлайн үднээс бол одоо болно гэж үзэж байгаа юм чи. Үзэлттэй. За энийг хуулт болохгүй байх шиг бахи. За pound edc-ийн цаг init гэд. За бүгдэрэг тэгвэл энийг үйдсэн copy-т чи. Энийг copy-доод хадгалахуур гарч. Тэгэд энэ одоо edc энийг ижага edc-ийн init-ийн pound conf гэдэг дотор хийчээ. Амжилттай. За permission denied гэдэг алдаа заагаад байна. За тэгвэл бүгдээрээ энийг нэрнээс нь шилтгалж байгаа болоо. Оо, test conf гэсэн чинь болчлоо. Test conf гэсэн чинь амжилттай болчлоо. За одоо sudo spin одоо энэ дотор ажиллаж ирэх байгаа шүү дээ. Initctl буюу нөгөө нэг энийг юунаас харж байгаа юм бэ гэхээр sudo хасах хэлгээ гарч ирж байгаа инженеэс нь бичиж байгаа гэсэн. Би заавал урдаа sudo гэж бичиж админ ирэхээр нэвтрэх хэрэгтэй. Тэр start эн дээр test гэвэл би энэ test-ийг configure гэдэг файлыг ажилуулна гэсэн. За, энэ маань амжилттай ажиллачлаа гэдэг нь гаргаж ирж байгаа process ID нь болохоор 23034 гэдэг process ID тэ. За, одоо би энэчнээс юу хийж өгөх вэ гэхээр change mod 600 эрэхтэй ID RSC SSH root SSH хасгаа ID RSC дотроос root at spectra http За сая бас нэлийн үзлээ. Тэгээд саяны ID RSC буюу private key би өөр дөр байлгаж public key одоо оруулаад одоо хүчээр оруулаад тэг арга маань бол жоохон буруутчихлаа. Тийм болохоор одоо бүгд эхнээс нь дахиад KT гэдэг хэрэглэгчээр оржогоод хийх гэдэг үзье. Арай өөр аргаар үзье. Тэгэхээр энэ арга маань юу вэ гэхэлээ. Би сая юуг олж мэдсэн бэ гэхэлээ. За X term export-олж оруулж ирээд KT-ийн одоо EDC-ийн init test.config дотор олохоор ийм файл байгаа. Энэ маань яаж байгаа юм бэ гэхээр ер нь бол за миний одоо ойлгосноор бол энэ сервер маань олохоор за нэг ойролцоогоор 3 минутаас 5 минутын хооронд байнгын шууд энэ скрипт маань автоматар ажиллаж байгаа. Энэ одоо файл систем маань одоо систем маань ажиллаж байгаа гэсэн Node.js-ийн сервер. Тэр энэ сервер маань олохоор одоо миний түрүүн хэлсэн Chrome OS гэдэг зүйлийг ажилуулдаг. Chrome OS-ийг ажилуулдаг одоо script гэсэн JavaScript файл нэ гэсэн үг. Тэгэхээр энэ config дээр нь би янз бүрийн тохиргоо хийж өгснөөр одоо энэ маань одоо минут тутамдаа ажиллах боломжтой. Тэгэхээр би энэ дээр яг гол одоо бүтцийг нь ойлгоход бол маш амархан юм байна лээ. Жишээлбэл vim-ийн etc-ийн init test.conf гэдэг энэ файлыг харуул. Дотор нь зүгээр дээд талд нь outro-д байгаа. За энэ бол над хэрэггүй. Энийг шууд устгахчээ. За файл систем run live status нас над тэргүй. Тийм болохоор одоо юу хэрэгтэй вэ гэхлээр за эдгэр бүгдийн ер нь энэ үртэл арилгачаа. За гол бүтсэн нь бол script болон end script гэдэг хоёр зүйл байгаа. Тэгэхээр энэ дээр би хүссний script-ийг ажиллуулж болно. Тэгэхээр би энэ дээр одоо эрхийн level зааж өгөөд тэгэд тэрнийг шууд дуудаж ажиллуулангуут орох боломж байгаа гэж ер нь л үздэг юм. А түрүүн би нэг файл энэ дээр ажиллуулахад
Энэ маань нэг 3 минутын дараа гэхэд энэ файл маань амжилттай татагдсан. Гэхдээ permission маань хүрэхгүй байсан. Админ ирэхээр би ингээд оронгоц надаас юу хүсэжсэн гэсэн. Одоо заавалчгүй одоо password хийхийг шаардсан гэхлээр энэ маань амжилттай ороогүй гэсэн утгыг илэрхийлж байгаа гэсэн. Одоо энэ дэр амжилттай татагдсан ч гэсэн энэ маань ажиллаагүй гэсэн. Амжилтгүй болсон гэсэн. Тэр script дээр юу гэж хөөглөөр change mod. За энэ дэр би утга оноогоо төгч шууд бин баш гэд энийг авчит бин гэсэн чи. За энэ скрипт маань ерөөсө ингэж л болоо. Ингэж л болоо. Ерөөсө амархан. Одоо ингэж төгсөн. Энэ маань одоо устгаас өмнө gas хийж үзье. Одоо etc-ийн init-ийн test.conf гэд файл гарцтай. Одоо энийг өөрчлөл бүгд ийм болгоо хийцэн гэсэн үг. Өмнөхийг нь өөрчлөөд өөрчилсөн гэсэн үг. Тэр энэ маань одоо 3 минут том шинжлэгдэж байгаа. Тийм болохоор одоо бүгд дээр юу хийх вэ гэхэлэр тухайн серверээ онцраа гацсаач. Одоо sudo хэсгээлгээ тарсан шүү дээ. Энийг судотой ордоо ажилуулад артаас нь болохоор stop test буюу test config төр онцраач. За instance маань unknown болцсон байна. За init start test. За ажилчлаа. Start. Одоо бүгд дээр юу хийх вэ гэхээр bin bash p. За ямар ч зүйл нэг шэйлэр амжилттай орчлоо. Одоо id гэдэг үзье. За kt гэдэг хэрэглэгчээр орсон байна. Kt мэдээж энэ бол ойлгомжтой kt-гээр орсон байгаа. За энэ дээр uid дээрээ би утгаа сая би нэмэлтээр өгсөн шүү дээ. Нэмэх s гээд plus s гээд өгсөн байгаа. Тэгэхээр энэ дээр root хэрэглэгч маань ороод ирсэн байна. За ороод ирсэн байгаа бол одоо бүгд дээр root-ийн хэрэгтэй онлайн журмаар бол орох боломжтой гэсэн үг. За энэ дээр бол root-ийг text гэж байна те. За ингээ бүгд дээр амжилттай root-ээр орчлоо. Ер нь бол эхний арга маань бүтлгүүцсэн. Маш баг 2-1 цаг гарын хугацаанд яг энийг нухаж үзээд амжилтгүй болсон. Тэгээд дараагийн аргаараа бүгд дээр амжилттай орчлоо. Энэ дээр болохоор script.sh буюу script-ийг бүгд дээр харуул. Энэ дээр test.config дээр иймэрхүү олон script-д ажиллаж байгаа. Тэр энэ script маань яаж байгаа юм бэ гэхээр sleep нь 15 авцсан. Тэгээд энэ дээр sleep 60 гэж байгаа. За ойлцоогоор 1 минутын зайтай гэсэн үг. Тэр энэ дээр copy.copy.copy.dot явж хагаад энийг хамгийн сүүлд нь node test.php node javascript ажиллуулад тэг энэ дээр rmrf энэ main дотор байгаа юмнуудаа устгаад байгаа гэсэн үг. Бүгдийг remove хийгээд байгаа гэсэн үг. Одоо бид нөгөө shift delete гэж ярьдэн шүү дээ. Тэрнтэй адилханаар устгаад байгаа гэсэн үг. Тэг энэ маань while true буюу үнэн болох хүртлэх давтаал яваад байгаа. Тэгэхээр энэ дээр за ip tables дээрээ бол натаар өгсөн байна. За энэ оролтоос нь бүгдийг нь accept хийсэн, forward хийсэн, accept ер нь бол яг тийм хоригдсан зүйл бол байхгүй. А над дээр юу нь болохгүй байсан бэ гэхлээр энэ дээр 60 минутад нэгж байгаа дараа нь бүгдийг нь устгаадсан болохоор миний гараас өгсөн тэр curl гэдэг төсөлт маань ерөөс байхгүй болоодсан. Тэгээд энэ маань болохоор би хэд дахин давтаж while давталтаар бичиж өгч ийж 200 утга явсан гэсэн үг. За ингээд бүгд нэр нь бол амжилттай авчглаа. Тэгээд энэ дээр root орсны дараагаар бидний agents яг Node.js-ийг text startup гэдэг энэ олон файлуудыг ер нь л харж болж байна. Engine-с жийлвэл test config php-г харж болж байгаа. Энэ дээр root хэрэглэгчдэр нийшээ ер нь бол орж ирж байсан. Гэхдээ root-ийн level дээр test config-ор нь ажиллахгүй байсан. Ер нь амжилттай ажиллахгүй байсан гэсэн үг. Тэгэхээр энэ процессыг бид нэр ерөөсө мэдггүйгээр ингээд ерөөсө мэдггүй таг төлөй ингээд орсон гэсэн үг бид нэр ерөөсө процесс мэдггүй. А зурглахтаа юуг нь би ажигласан бэ гэхэлэр миний оруулсан юм 1 минут ч юм уу 2 минут ч юм уу дараа устаадсан ерөөсөө би ингээ харангуут л яг өмнөхөөрөө ингээ шинжлэхдээ яг ийм болчиходсэн гэсэн үг. Тэгэхээр энэ script маань арта ажиллаж байгаа процесс маань л ер нь бол ингэж ажилладсан байхны x үсттэй. Одоо ингээд эцэст нь finally ер нь бол харахад бол ингэж ажиллаж байсан байна гэдгийг бол харж болж байна гэсэн үг. За ер нь бол гол процесс маань ингэж явж байна. Тэгээд та бүхэн маань яг энэ олон фейлдсэн алдсан тэгээ тэнцэнээсээ олж авсан шинэ мэдлэг мэдээллүүдээ та бүхэн эхнээсээ тэмдэглэж аваад за би эхлээ яг юуг бичлээ дараа нь юуг бичлээ гэдгээ сайн тэмдэглээд одоо тэмдэглэл хөтлөө ябал та бүхэнд маань айгүй хэрэгтэй. Яг гэвэл энэ одоо зүйлээс сурах зүйл маш их байгаа. Жишээлбэл саяних скрипт нь яагаад ингэж устгаад байгаа гэдгийг бид нар мэдгэдэцүү шүү дээ. Тэгэхээр та бүхэн маань эхлээд юусэн юм оруулж үзэж ийл дараа нь мэднэ гэсэн үг. Тэрнээс мэдгүйгээр би шууд энийг дараагийн гаргалгаар гоо шилчгээд бол аюу хэцүү гэсэн үг. Тэрийг ер нь тавх маань сайн ойлгоорой гэж хүсмээр байна. Жишээлбэл одоо ингээд бүгд эрүүтэр орцсон байгаа гэсэн үг.
За, ер нь бол ингээд ер нь бол өнөөдрийн маань бичлэг үгээр дуусч байна. Тэгээд та бүхэн маань асуух зүйлүүд байвал эдгээр одоо машинодтай холбоотой ч юм уу асуух зүйлүүд байвал бичээрэй. Тэгээд миний яг бичлэг маань сүүлийн үеийн бичлэгнүүд маань дандаа ингээд 20-30 минут ч юм уу үргэлжилдэг ийм урт бичлэгнүүд болсон. Яагаад гэвэл хүмүүс яг анх эхэлж байхад л бичижсэн л да. Та ингээд яг ингээд видеонуудаа эдит хийгээд оруулчихлаэр ингээд яг хик гэд бүгдийг нь яриад явцдаг. А гэхдээ яг би ямар кавантчад ямар алдаа гараад одоо трийг яаж зассан гэдгээ оролвол илүү олон хүнд хүрэх юм болов уу гэж ер нь олон хүн бичижсэн л да. Тэгээ би зөв яг бодож үзээд ер нь бол тим юм биш үү те. Одоо би трийг одоо шалгаж үзээд би чинь ингэж бичүүд алдаа заад шүү. Ингэж бичүүд алдаа заагаад энийг яаж застдаг вэ гэдэг талын юмнууд энэ. Би хэрвээ өөрөө та бүхэнд ингээд боддоор харуулвал илүү үр дүнтэй болов уу гэж ер нь бол бодож байна. Одоо шийдэл ингээд би рутер орчоод рутийнхэн ID RC буюу энэ private key авч болж байна шүү дээ. Тэгээ одоо ингээд дараа нь нэвтрэх боломжтой гэсэн үг байхгүй. Энэ бол public key нэ, тэ. Гэх мэтлэнгээр ингээд би одоо рутер орцсон бол танаа системи бүх зүйлийг нь хакинг хийх боломжтой. Над бүх ирэх байгаа гэсэн үг. Одоо би WHOAMI гэвэл WHOAMI рутер орцсон байгаа гэсэн үг. Амжилттайгаар. Тэгэхээр энэ бүх болж байгаа процесс 30 минутын үргэлжлэл 30-аас 40 минутын үргэлжлэж байгаа энэ үйл явц маань дотроо маш том агуулгатай. Яг юу болж байгаа вэ? Ямар яг юуны төлөө би энэ зүйлийг хийгээд байгаа вэ гэдэг маань ардаа бас учиртай. Тэгэхээр энийг бол ер нь бол 90,000 хүн хийсэн байна. Тэгэхээр 500,000 хүнээс 90,000 хүн хийсэн гэдэг маань бас төдийлөн хангалттай үзүүлэлт биш. Тийм болохоор бас тодорхой хэмжээнд хөөрхөн чадвар шаардахаар байгаа гэдгийг та бүхэн бас харж болж байгаа байх. Тэгэхээр яг энэ машинтай ч юм уу өөр зүйлийг асуухыг хүсэж байвал та бүхэн манаас коммент хийхэд үлдээгээрэй. Тэгээд би аль болохоор YouTube дээр бичвэл хариулахыг хичээнэ. За тэгээд өнөөдрийн манд бичлэг ер нь бол үгээр дуусч байна. Тэгээд бүгд дараагийн бичлэгээрээ уулзацгаая. Түр баяртай.